сайн байцгаана уу? Дөрөвдөө бид үндэсэн журмын боловсрол нэг нуруу тэм ачиг шилэг бүдэсээ бичиж боловсрлаа. Тэгвэл энэ дугаартаа бид үндэсэн журмын боловсрол 2 сүүл орхид цацлаг гэжигэ бүрий бичиж боловсрнаа. Тэгвэл бид сүүлийг бичиж боловсрнаа. Сүүл бол энэ 3 жилийн хөлбөр байдаг. 1-р жил бол ийм сүүл. 2-р жил бол ийм сүүл. Ийм сүүл. 3-р жил бол ийм сүүл. Тэр бид 1-р жилийн 6-р илтгэвэл иймэрхүү хөлбөртэй ирээн дарс хийгээд доошоо татаад хайшаа өргөнөөд эн бархийн үеэр ирээн дарс хийгээд налууд өсвөгнө. Ирээн дарс хийгээд доошоо татаад хашаа өргөнөөд дарс хийгээд налуудаан төшө өргөс хийнэ. Адаа тахад авчна. Ирээн дарс хийгээд доошоо татаад хайшаа өргөлөөд архийн үеэр дарс хийгээд налуу дэша ажугаар бирэ өргөнө. Тиймэрхүү маягтай. Тэг жишээ үсэг. Он жилийн он. Гэтэс доошоо татаад хайшаа өргөлөөд бархийн үеэр дарс хийгээд налуудаан дэшээ татна. Ын. Ын татна. Ын. Доошоо татаад хайшаа өргөлөөд бархийн үеэр дарс хийгээд налуудаан дэшээ өргөд бир охран эн яхан хүчээр магадгүй гэвч олон боловсраад байвал сайхан бичэн чадах болно. Эн 5 шугам дээр бол эн туслаг шугамын ойролцоо бир охрааг болчихно. Заавал туслаг шугам дээр хурааг гэсэн юм шиг туслаг шугамаас яхан хайшаа гарсан ч болно. Тэгвэл 2-р жилийн сүүл ийм хөлөөртэй. Ирээн дарс хийгээд налуудаа доошоо татаад өнцөг гаргаад хайша хүндлэн жураас татаад бархийн үеэр дарс хийгээд налуу дэше өргөөд ажимаар өргөөд бир охрана. Хөндөрөө нэх гой байдаг яг хун галуу нуурын домбож байгаа хун галуу шиг байна. Түлбит бичиж үснэ. Бирэн дарс хийгээд налуудаан доошо үнцэг гаргаад хайшаа асхан татаад бархийн үеэр дарс хийгээд азмар бирэ өргөнө. Дарс хийгээд захаан налуу шиг доошон татаад үнцэг гаргаад хайшаа татаад бархийн үеэр дарс хийгээд азмар бирэ өргөнө.
гисээ ус мэтвэл гал налуу доошо чиг гаргаад хашаа татаад биерэн дарс хийгээд өргөнө. Асна ус мэтнэ. Сүүл налуу доошо хашаа татаад бархивер дарс хийгээд ирээд дэше өргөнө. Сүүл за 3 дугаар зүйлийн сүүл энэ бол дөрөө ачхтээ нэг ачг байна. Бирэн чиглэл нь жахан нуруу гаргаад ачиг гаргаад жохон ном охоорхон сүүл яг жолжиг ногос шиг. Үчин үчин нэг ачиг гаргаад жахан ном тэгээд урагшаан жахан гаргаад бирэн дарс хийгээд өргөнө. Нэг ачиг гаргаад ном гаргаад ирээд дарс хийгээд өргөнө. Сүүлэн бол талын ухар. Тэгээд жишээ үсэг бичвэл цаг ачиг гаргаад захан ном тэгээд дарс хийгээд өргөс хийм. Тон ухарсан үү. Тэгвэл та бодлогын та гэсэн үс. Дарс хийгээд өргөс хийм. Тэгвэл нэгдүгээр сүлийг бичгээд анхаарах хэрэгтэй бол нуруу үг сүл үсэж болохгүй. Ингээд хийсэн болохгүй. Эрхүүс нуруугийн сайхан гаргах хэрэгтэй. Тэгэд хөнгөн хуудамга шүрүүнээр гаргааж болохгүй. Игээд энэ бол төв бичлэг биш, орон бичлэг биш. Орон бичлэг бол эрхүүс энэ гурван алхамаар явагдана. Бирээ эхлүүлээд бирээ татаад бид аж угаар хоран алгаар үцэх хэрэгтэй. Тэгвэл 20 дугаар сүүл үцэхдээ адилхан урт болгаж болохгүй. Хайн хүсхийг нь бол охор байна. Хайн хүсг нь өмнө хэсгээс охор байх хэрэгтэй. Дараа нь бид орхиж цачилгыг бичиж боловсруулна. Тэгвэл энэ хоёр юу нондоо бай? Тэгвэл орхиж бол гол үсгтэйгээ салан хэл бичнэ. Эсвэл нэр гол үсгтэйгээ салж бичнэ. Цачилга бол нийлүүлж бичнэ. Жишээлбэл нээлж бичсэн юм. Тэгвэл орхич ямар хэлбэртэй байдаг юм бэ гэвэл 6-аар хэлдэг бол ийм маягтай. Ирэн чиглэлэн бол бирэн дарас хийгээд
жишүүд ошоо татаад донтхийн жахан нарийн шивчэнэ. Тэгээд доор ирээд бархийн үед бирээн дарас хийгээд бирээн дарас хийгээд налуу дэшөө өргөөд бирээн хураана. Бид бичиж үзье. Гол шугам дээрээс бирээн дарас хийгээд жишүү доошин татаад бархийн үеэр бирээн дарас хийгээд буцаагаад жишүү доошин хураана. Бирээн дарас хийгээд жишүү доошин татаад бархийн үеэр дарас хийгээд жишүү доошин хураана. Таван шугам дээр бичвэл энэ уртын хэмжээгийн ингээд өөрөө тогтоож дэлнэ. Гол шугам дээрээс ирэхлүүлээд дарас хийгээд жишүү доошин татаад хязгаарын шугам орчим бүрээд дарас хийгээд бирээн дээшээ өргүүлээд бирээн хураана. Ийм түүнд бид жишээ үсгийг хийдэнэ. Ах гэсэн үсэг. Гол шугамаас бирээ эхлүүлээд дарас хийгээд доошин татаад дарас хийгээд бирээ буцаагаад жишүү доошин хураана. Ийм бас нэг үс үзнэ. Ирээ гол шугам дээрээс бирээ эхлүүлээд жишүү доошин татаад бирээн дарас хийгээд жишүү доошин өргөөд хураана. Ийм бичгэд бахан хүчлээд байгаа дүгүй. Таван зураас дээр бас нэг үс үзнэ. На гол шугам дээрээс эхлүүлээд доошин дараад бирээ өргөс хийгээд хураахад авна. Ийм тэгвэл чацлаг жаргаар илтгэвэл бид ө гэсэн үсэг бичээ. Өгийн хөлөр бол ийм байдаг. Ачиг. Тэгээд доор нь цацлаг ийм. Бирээн дарас хийгээд жишээ доошоо татаад өнд авчираад дарас хийгээд жишээ доошоо аажмаар өргөнө. Хоёр удаа бичнэ. Буцаад эргүүлээд доошин татаад бирээн дарас хийгээд дээшээ өргөнө. Ачгаан бичээд буцаад эргүүлээд доошин татаад дарас хийгээд жишүү дээшээ бирээ өргөнө. Жишээ үсэг бичвэн жүрх, жүрх сэтгэлийн жүрх.
чиг гаргаад доош нь татаад дарс хийгээд налуу дээшээ өргөнө. Чирэх. Бас нэг үсэг. Чигөө, айрг чигөө. Ачиг гаргаад хашаа өргөлөөд доош нь татаад дарс хийгээд жишүү дээшээ дээрээ өргөнө. Чигөө. Тэр таван шугам дээр бас нэг үсэг бичиж байж яа. Үг гэсэн үсэг. Үг. Ачиг гаргаад гол шугам дээрээс доош нь татаад бархийн үеэр бийрээ дараад жишүү дээшээ өргөнө. Үг. Тэгвэл энэ дугаарыг хамгийн сүүлийн зурлаг гэдэг өвөрийг бичиж боловсруулна. Гэдэг бол А тэдэн дээр гэдэг татаад ма гэж оншсна. Өвөр бол А толгой дээр өвөр татаад ла гэж оншсна. Тэгвэл гэдгийн жаргаар илтгэвэл ийм. Бира эхлүүлээд өндөр үнчиг гаргаад доош нь татна. Тэгэд аажмаар өргөд хураана. Өвөр бол яг эсрэг гүйс хөлбөр нь адил байдаг. Бирэ эхлүүлээд жишүү доошаа дараад үнчиг гаргаад дээшээ аажмаар бирэ өргөд бирэ хураана. Анчлаг нь бол энэ хоёр үжүүр нь бүр нарийн байдаг. Нарийн. Тэгвэл бид бичиж үзье. Ма. Энэ үнчиг дээрээс нь А тэдвийн үнчиг дээрээс нь бирэ эхлүүлээд үнчиг гаргаад оошин татна. Үнчиг дээрээс нь бирэ эхлүүлээд үнчиг гаргаад доошоо татна. Яхан том шивжнэ. А тэдэн дээр үнчиг дээрээс нь жишүү доошоо татаад үнчиг гаргаад дээшээ бирэ хураана. Үнчиг дээрээс нь бирэ жишүү доошаа татаад үнчиг гаргаад дээшээ хураана. Тэгвэл мага үгийн дамд орохтаа бас адилхан байдаг. Ачиг дөрөөс ачигийн хойн талаас гол үсгтийг анжалгаад жишүү доошаа татаад гэжгэн гаргана. Үгийн дамд орохдоо мөн жишээ доошоо татаад үнчиг гаргаад бирэ хураана. Лэ бас адилхан. Ачиг гол үсгтгээ жалгаад жишээ доошоо татаад дээшээ бирэ өргөнө. Мөн үгийн адагд орохдоо сүүл дээрээс шууд бирэ эхлүүлээд үнчиг татаад доош нь татна. Л бол үгийн сүүл орохдоо
дүрс нь хувирдаг аа. Өнөөдөр өвөр бишээ харин ийм сүүл болдог. Энэ бол андаа байдаг. Тэр би жишээ өсөж бичиж үзье. Малчин. Өнцөгдөрөөс нь бир өхлүүлээд өнцөг гаргагаад доошон татна. Ачигдөрөөс бир өхлүүлээд өнцөг гаргаад доошон татна. Малчин. Тэгвэл ам гэсэн үсэг. Ам будааны ам. Ачигийн хойноос бир өхлүүлээд үнцэг гаргаад доошон татна. Ам. Яхан нийлчихсэн, нийлүүлээ бүгээр. Тэгвэл үгийн хадагт орох өвөр бол ийм ястай. Өм. Сүүдэрэс ирэхлүүлээд үнцэг гаргаад доошон татна. Өм. Тэгвэл өврийн жишээ өгсөн бол тэгвэл ла ночох. Үнцэг дээрээс бирэхлүүлээд үнцэг гаргаад дээшээ бирэ хураана. Тэгвэл бас нэг үсэг чинь алт. Ачгийн хойно талаас бирэхлүүлээд үнцэг гаргаад дээшээ татна. Тэгвэл гэжиг болоод өвөр амархан болохоор ингэж бичих юм уу? А, буруу байна. Энэ биш. Ийм юм уу? Эсвэл ингэж гэжиг болоод өвөрийн шүрүүн хурдан хөнгөн хуудамгаа гаргаж болохгүй. Алгуур бичнэ. Хоёрт бол гол үсгтийг нь жалгаж бичнэ. Салахид бичвэл муухай болно. Мал бичгтэн гэжгийн гол үсгтэйг нь жалгаад ажу гаргана. Гэжигний хөлөвтэй гаргана. Ла игэж гаргаад болохгүй. Тэдэм толгой дээрээс бирэх хөлөвлөд ажу гаргана. Өврийн хөлөвтэй. Ингэж бичнэ.